За. За одоо дахиад хэлнэ. Аа за. Вашин дээр үтчих гэсэн үү? Би нэг тийм амар галер хар харагдаад байна. Give me your phone. Бид таа. Та, та сайн байна уу? За. За. Йоо, за. Тэгэхээр би мэлчтэй. За байч. Улахамт та. За, юу байцгаана? Дагнаад сая. Наачихан нүрэлүү бол та. Гэрэл битэл та. Наач яг сүнс шиг харагдчих шүү дээ. За дагнаад сая таргийн нөхчлөө. За дөлгөнөө маань имлэг твтсэн байгаа. Тэгээ гэрийг болвол мөнхөрч дээр сахиж байгаа. Тэг өнөөдөр гэрт болвол дагнаагийн үеэлүүд ирсэн. Тэг орой теднэр пари зохион гэтгсэн байгаа. Гэрт дагнаа үеэлтэг яасан бэ? Өнөөдөр. Оо. Тэг пари зохиохоос өмнө мөнхөрч дээр ганц хоёр юм мөнхөстэй нэг ярилцах гээд тэгээ мөнхөш ингээ хажуудаа суулгацсан байгаа юм. За хар бодвол гүмсч учраас санаар хэрэгтэй байхгүй та. Болилтоо. I'm not. За. Болилтоо мөнхөрийн чи яах гээд юм жоох өгч байгаа гэх юм. Одоо мөнхөш чи 9 дуурайг дөрөх гэж байгаа шүү дээ. 9 дуурайг хүүхэд хизээ юм байх юм. Тийм шүү дээ. За. Тэгээ мөнхөрил маань тань дээр амар муухай фокус ингээд авчаад надад ерөөсө би нэг блүүрийн фигтэй харагдаад. За тэгээ мөнхөрил маань 9 дугаар ангид орж байгаа. Тэгээд сургуулаа энэ жил солих гэж байгаа. Тэгээд битээр хамтдаа яваад Уудам Монгол гэсэн сургуулийн нөгөө танилцуулга өдрлөгтөө танилцсан. За мөнхөрил энд явчихин. Сайн. Сайн танаас зөрүүлээд гой усээ цусулсан. Ус маань ямар вэ? За энэ 84-р сургууль. Тэгээ 84-ийн яг ертөнцийн зүгээр одоо зүүн талаар нь битэр ороогод явж байна. За. За одоо энэ сургууль нь удаавчлаа. За одоо нөө өдрлөг нь энд эхэлсэн байгаа тий. Хайлын өдрлөг нь эхэлсэн байгаа. Сайн байна уу? Сайн байна. За ийм том байртай юм байна. За манай мөхөс маань давтлаа зүгээр. Сургуулийн орчин маш чухал. Тийм тий. Тэгээ надад бол тэр бол тэр сургууль бол үнэхээр их таалагдсан. Цоошин хичээлийн байртай. Тэгээд тэгээ хүүхдүүдэд одоо эцэгчүүдэд тэрийг яасан. Тэгээд би мөнх гэрлийг тэр өдрлөг дээр нь бүр зориуд авч явж үзсэн. За мөнх гэрэл сэтгэлээ хэл. За чамд анх ороход ямар байсан? Тэрийг шууд хэл. Анх ороход уу? Анх ороход анхны сэтгэлийг халдар хамгаалалтын дэдмээ сайн бариараа гэсэн. Тэг. Ингээ сая явж явж гэртээ орж ирлээ. Тэгээ сая сургууль үзсэн. Сургууль яг гоё байсан. Гоё. Тэгээд би одоо удахгүй 8 сарын 7-р билүү 8-нд эсэлтийн шалгалт өгөхөр болсон. Өнөөдөр билүү 7-р билүү 8-нд. Эсэлтийн шалгалт. Хэрвээ би тэнцэж магадгүй, тэнцэхгүйч магадгүй. Хэрвээ тэнцхийн төлөө би одоо тэгээд хичээнэ. Юусын шалгалтандаа бэлдэнэ. Амсаши ирээ би тэнцвчл би амар хаппи байна яа гэвэл тэр амар гой сургууль. За эх нэг шиг хэзээ юм чи? Эцгийн юм байх яг ахаа хат ямар зүйл хаалаа. Харин нүдэн тарагдчихэд. За нүдэн. За би одоо нүдэн тарагдчих гэж өгөө. За нүдэн чи. За нүдэн. За одоо нүдэн тарагдсан заяо. Сургууль руу орж ирээд тэгээд нэг метр эсвэл 2 метрийн зайд ингээд ресепшн байгаа. За ресепшн дээр нэг ахгүй сууж исэн. Тэгээ цаашаага баруун тишээ эргээд харах юм бол оо хоол идэх оо юу нэ байгаа. Оо заал маа. За тэгээд зүүн тишээг ингээд явах юм бол ингээд баг ангийнхны давхар байгаа. Аа манай сургууль маань өөрөө оо Япон соёлыг оо хүмүүстээ эзэмшүүлэхтэй багаас нь Япон оо дэг чаяг сурах зорилготой байгаа. Аа тэгэхээр манай сургууль маань яаж вэ гэхээр оо ердөөсө гадны бүтэлт асуулт авахгүй.
болох гэсэн. Тэр сургуультай орж ирлээ. Энд хувц сольт өрөөнд байна. Хувцнуудаа солиод, утлаа солиод, тэгээд хичээл авах боломжтой байгаа. Энд хувц сольт өрөө маань энэ нотны энэ хоёр өрөөндөө банкын гэдэг хичээлийн тахих мод. Тэгээд дэше хоёр та хорт гарах юм бол дунд ангийнхан. За энэ хоёр ингээд дунд ангийн юм байна. Баг ханд нэг нь дээр ингээд хоёр тасвар маань дээр хаах. Хичээлийн хэрэгслийг ингээд багт нэг хатчихсан. Дунд ангийнхан нь болохоор юу яж ирсэн. Юу илүү том зайтай шүүгээ те. Тэгээд ус бүтлэгчтэй. Тэгээд пэйжтэй байсан. Пэйжээр юу чи. Тэгээд юу Япон юу гэж хоол өдрөө бэлдэж авчих. Тийм үү. Мэдгүй би тэгж бодсон. Гэтэ гоё тийчнээс бас хаал өгчсэн меню байсан гэж. Жишээ нь цаасан меню байсан. Баярлалаа. Энэ хаал хаалны хэсэг нөгөө энэ хаал та хад 3 давхар руу гарангууд гэрлөө хөөрч за бах хэрцүү гэдэг за тэгэхэд хэлээ гэрэл өгсөн өгөөч үүсчихлээ 3 дугаар давхар дөрөнгөнд ахлах ангийнхан байсан ахлах ангийнхны одоо тахин байсан ахлах ангийнхны тахинхын шал нь надад амар таалагдсан ингээд нэг харсан харсан байсан бас нөгөө нэг ковид нэг хатлаа номын Спорин гэж юм энэ давхар. Спорин энэ давхарт орно тий. Спорин дор. А дор. Дунд анги. Ахлах болоод 10 11 12. Тэ сургалтын системийн үгээс сурч үзээгүй мэдэхгүй байна. Үгүй асуусан тий. Асуусан. Надад тайлбарлаж өгсөн л дээ. Бидэнд. Өглөө 7:55 гэхэд бэлэн байх хэрэгтэй. За. Тэгээ 8:30-д хичээл эхлэнэ. За. Тэгээ хичээл 4:30-ийн эсвэл 40 мчгээд аа. 4:00-д. Тэгээд дөрвөөс тарчаад дугуулган секц клуб руу ороод юм аячаад тэгээ хатараад явна. За, цэцэгэн менежментийн дээд сургууль болон ялцнаа. Хакод аваад зарлах. Автомат сургууль юм аа санаачлан 2018 онд аваад жоосан. Анх үсгэн байгуулж ирсэн. Энэ сандаг цараг ашиг процесс тавтай мэдүн жай. За, өнөөдөр автомат сургууль юм аа орчсон бүгдээр нь нэрээдүү бодосор мөрөөдлийг дотоод хамстаа бэлэж хүн бол бас цугларсан тав хүмүүс энэ дээрээс үнэхээр сургуулийн маань гол онцлог нь боловсрол суурьтай эхний засгийн өнчлөөр ерхий төлөвлөлт Япон улсын ерхий болсон сургуулийн сургалтын орчин нөхцөл зүг Монгол улсын ерхий болсон ойлтуулан за сургалтын орчмоо би хамтран ажиллая. Япон сургуулиудын арга туршлагыг мэдрүүлж анги танхимын төвчлөлтийн өдөр тутмын зөв дадал хөвчлөрийг дамжуулан сургалтаа зөв бие хүн болон төлөвшүүлэх ийм зорилготой ажилладаг байгаа. Өгчт маань хамтран ажилладаг сургуулиуд руу шилжин суралцах за мөн энгийн болсон сургуулиуд төсөө Япон улсад ихтэй сургуулийн шалгалтанд хамрагдах боломжийг хүмүүст маань олгоно. За тэгээд сурц хугацаанд аа сурчлаа. Өдөр мөсөөр сургуультай уулзсан цааны сурц хэлцээ, дадлагын хэлэл. За мөн шилжин суралцах гэдэг үг дээр сонголтоо хамгаалах боломжтой. Ийм сурвал аа автобус хэлээ. Аа. Гэтэ би уус автобус сууж явахгүй л тээ. Сэжигтэй болсон л доо. Би сонголж байгаа бага ангийнхаа. Бага ангийнхаа юу вэ? Автобус суулгахгүй гэсэн. Нөө нэг заавал нэг тийм эцэг их хинэрж явна. Тийм хүнд өгөө явуулчих гэсэн юм бол байхгүй гэж хэлээ. Энэ бол өөр хүн эцэг ихээс нь өөр хүн ирж авах боломжгүй гэсэн. Би тэгж ойлгосон. Маш том зал байсан, спортын зал. За тийч юм л юм байлээ. Гантел байсан, турник байсан, олс байсан. Тэгээ нэг юм нэг цаграхтаа нэг ингэ зүгтдэг юм байна штэ. Тим юм байсан. Бас дахиад нэг олс байсан. Тэгээ нэг авирдаг юм байсан. Тэгээ дүүштэй байв. Дүүш надаа маш их таалагдсан. Би анх удаагаар л ийм гоё сургуулийн зал харж байна. Сургуулийн зал. Сургуулийн дүүш надад таалагдсан. Тэгээд за тийм бай. За тийм байна да.
Тэгээд сургуулийн янз бүрийн нэг тийм нэг нэг декорашн гэдэг үлээ. Декорашн надад таалагдлаа. За энэ жилийнс бол барангаа шинээр нээж байгаа. Барангийн маань хөдөлгөөл бол барангийн 3-аас 5 дугаар анги маань өглөөний хэлчэнд, за 1-2 дугаар анги маань өдрийн хэлчэнд хэлэлцүүлж байгаа. За энэ хичээлийн дэс бид нэг ангийн цаг зарим өдрүүдийн ангийн цаг дээр уншлагын цаг гэж нэг хүүхэд өглөө сургууль дээр ирээд 10-15 минут сүн ном уншаад тэрний хаалгаар тэмдэглэл мэдээлэл хөтлөөд ингээд зориг тавиад ажиллах юм. Тэгээд яг нөгөө нэг хүүхдийн хаа нөгөө биеийн хэмжээ альснараас хамаарал а үнийн хувьд бол хэвээр үзэж байгаа тийм ээ. Тэр биеийн тамиртай өмсөлт орно. Яг л нөгөө нэг хүүхдүүдтэй нэг японы сайдын аль нэг тийм нэг энгийн хөтлөмсөөр нэг зарим нэг сургуу юу гэж тохиолдол нь энэ жоо биний хувьд гоё мухаж гэх юм уу тийм ямар нэгэн тийм болох хүмүүс тийм хэр шинжиг болохгүй бүгд яг ижилхэн ахлахан дундаг банг юу нэг бүгд ижилхэн зарлах хэрэгтэй байна. За энэ болохоор барангийн хүмүүсийн хоол гэдэг төрхөд айрын гэж хэрэглэхгүй нэх юм тийм. За энэ болохоор дунд ангийн хүмүүсийн хоолны хэрэглэхгүй. За энэ болохоор ахлахангийнх нь хоол. Тэр энэ яг нэг хоёр доо хоол нь зуурштайгаа цайтайгаа ингээд бүх яг ингээд сетээр ороод яг ингээд хоол орнохны соёлыг зөв хоолт тэгээ бүх зүйл гэдэг бол оруулаад тэгээд нэг хүүхэд яг хичнээн хэмжээний кил калор байх хэвээр ямар ихчлэгтэй хоол байх хэвээр гэдэг бүх зүйлийг нь бол манай тоогоочл зохицуулаад хэдэг. За сургуульд орохоор яг ингээд шинэ сургуульд орох ингээд яг ингээд эхний 7-ны бидэд ярьж өгөө. За. За. 1 өдөр кринж, 2 өдөр кринж, 3 өдөр кринж, 4 өдөр кринж, 5 өдөр кринж тэгээ дараа л өнөөс гайг болчтой. Юу н кринж бид юм? Аа. Би өөрө кринж бас дээрээс нь тэнц байгаа юм уус бас өөртөө кринж. Юу гэсэн юм тэгэл тэнц чинь зөндөө олон шинэ хүмүүсд байгаа шьд. Тэгэл хэд дээр бас кринж шьд. Гэхдээ тэгэл чи за одоо жишээ чи ингээ шинэ ангид орлоо, 9 дугаар ангид орлоо. Тэгээ тэнд ингээд одоо жишээ ингээд ингээ бантер ингээ байна. Чи тэгвэл хамгийн түрүү очиод юу гэж танилцах юм? Сайн уу намайг мөнхүүш гэдэг би 13 настай та нартай найзлиг юу гэж танилцсан байхгүй би тэр танилцахгүй за юу гэж тэн за ингээд хэрвээ тэр сургуульд одоо удахгүй шалгалт нь болно тэгээ тэр сургуульд мөнхүүш маань дэвшээд магадгүй мөнхүүштэй нэг ангид ангийнх нь ингээ орох юм болол манай мөнхүүштэй гоё танилцаараа манай мөнхүүш айгу сайн боо юу ага ус нь одоо ингээ зөндөө урагцсан. Тэгээ мөнхүүшийн Близ анкетаг би товчхон танилцуулъя. Манай мөнхүүш одоо гахаа жилтэй. Аа, юуны орд илээ? Яа яа. Тэнд юуны орд илээ? Би ордоо мэддэггүй шүү. Аа? Ордоо мэддэггүй мүү? За, хараачтай. За, ямар нэг юмны орд. Аа, тэгээд мөнхүүш маань метр өчигдөр хэмжээгээ үзэхэд метр 65 см өндөртэй. А килограмм нь сүүл 4 кг турцсан байсан тий 65 болсон. 65 кг-ийн жинтэй. А ус нь одоогийн байдлаар нэлээ ургацсан байгаа. Тэгвэл сургуульд хэрвээ энэ уудан Монгол сургууль тэнцэх юм бол үсээ айгүй сайхан засуулчихна. Ха? Чи үсээ засуулж байгаа дөрөн үст тий. Үгүй ээ. Ус ийм үстэг орох юм уу? Тухайн гайгүй л болчихгүй л. Тэгээд манай мөнхүүш Оливер Трэ гэдэг тэр Америкийн зохиолын дуучныг аягүй сайн сонсдог. Тий. Тэгээд бас би нөгөө нэг ямар өнгөнд дуртай байла? Хар өнгөнд дуртай. Тэгээд би бас Оливер Трэгээс гадна зохиолын дуу сонсдог л доо нүдэн гоо бай. Жигшээ. За тэгээд үргэлжлэлийг тэгээд манай мөнхүүстэй сайхан танилцаад тэгээ гоё найзууд болцгоороо. Одоо тэгээд манай гэрээ хом парти эхлэн. Хом парти эхлэхээс өмнө мөх гэрэлтэй юугээ гэрээ цэвэрлэн нөө ээж эмлэх төвтсөн байгаа учраас гэрийг аа мөх шиг юм. Хөөе хөөе. Энэ хатас хэсигэд аа энэ хатас хэсигэд аа мөх шиг гэрийг юу яаж байгаа сахиж байгаа. Тэгээ юу энэ логер дамжуулаад ээждээ бид хоёр гэрээ хэрхэн яаж сахитг юм бэ? Хэрхэн лаг ирчүүд болохоо харуулна те. Тэ. За одоо сүүлийн асуулт. Ээжтэй зориулээ нэг гоё үг хэлчих. Ээж нь одоо хөлнө уурс эмлэх тавьчихж байгаа шүү дээ. Тэгээ. Яа гоё вэ? Тэ. Юу байна?
За хэрвээ ингээ тоос оруулах живэл эхлээд ингээд яг дээг урах галтгаа бүгдийг ингээ зөвөрчсөн байх хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэгэхгүй бол ингээ тоосоо ингээс оруулсан байдаг гэсэн чинь дараа галтгаа зөвөрж ингээ шалгаа баах юм ингээ тараацсан байдаг. За одоо оройны 9 цаг болж байна. Өглөө ерөнхийдөө 10 гээд одоо дагнаг усанд оруулаад за унтуулах байгаа. Дагнаг эртхэн унтуулаад дээр нь цэрэж байгаа. За тэгээ ээж нь харж байгаа бол өглөө бол гэрээ ингэж сахиж байгаа шүү. Бараг орой одоо ингэж гой цэвэрлж байгаа. Би аяга угаагаад мөнхөөс тоосоо соруулаад ийм байгаа шүү. За ингээ манай гэрээ өнөөдөр хом парти эхэлж байна. Одоо ингээ дагнагийн үеэлүүд ирсэн. Энд одоо ч гэсэн буулгаж өгч байна.